Эрдэнэ Talks Science Show хамтдаа шинжлэх ухааны туршилтаар баталцгаая. Өнөөдрийн туршилтанд би арчилсан арчилаагүй жүрж, жин лүүр, мөн ус бэлдсэн. Туршилтын эхний алхам хоёр жүжийг жинлэж үзье. Эхлээд арчилсаныг нь 75 г байна. Харин одоо арчилаагүйг 80 г байна. Тэгэхээр арчилаагүй жүрж нь арчилснаасаа хүнд байна. Бидэнд ус байгаа юм чинь усандаа хийж үзье. Эхлээд арчилаагүйг. Би нэг хүн болохоор жимнэ гэж бодож байна. Хөөх хөвөөд гараад ирлээ. Тэгвэл арчилсан нь арчилаагүйгээсээ хөнгөн юм чинь бүр илүү хөөх ёстой. Хөөх живчихлээ шүү дээ. Тэгэхээр энэ хоёр юугаар ялгаатай вэ? Арчилсан арчилаагүйгээр ялгаатай. Тэгэхээр арчилсаныг нь мөн адил усанд хийе. Яг л арчилаагүйтэйгээ адил хөвж байна. Ойлголоо. Арчилсан сэрэг юм байна. Тэгэхээр бид өнөөдөр Архимедийн олж нээсэн сэрэг биет хөвдөг, нягт зүйл живдэг гэдэг хуулийг туршилтаар баталлаа. Энийг чинь шинжлэх ухааныг туршилтаар батлах гэдэг юм.